харилцаад байна. Тэгээ би одоо тэр нүүрсний нөгөө төр хороонд байдаг. Гэхдээ төрийн өмчлөлт компани дээр л энэ хулгай зэлгийн энэ амар юм чинь байна шүү дээ. Авилгал чинь байна. Тэгэхээр энэ бүх юмаа ер нь зогсоож болдгүй юм уу? Гэхдээ тэр хэдэн хувийн хвшилдэл дэмжээл өгчлөттэй нэг хувийн хвшил нь баяж чинь гэхээс юунда тэгтлэх айгаад ид юм бэ? Хувийн хвшил чинь баяжхаараа татвар төлдөг юм. Хувийн хвшил чинь баяжхаараа ажлын байр бий болгодөг юм. Гэхдээ тэгэл явал та. Гэхдээ тэгэл одоо ерөөсөө л нэг бүх юмыг төрх хийн гэдэг нэг ийм юм болчиход байна. Та нарын бас нэг жишээ бол хөтөл байна. Ийм Монгол бизнесийн орчин муутцсан үед яаж хөтлийнхэн тэр чинь ашигтай ажиллах юм. Тэгэнгүүт хувийн хвшлээс булааж авал төр хийж байгаа. Хувийн хвшил чинь алдагдaltaа үедээ ашигтай салбраас авч нөхдөг өөрсдийнхөө гэр орныг ч гэсэн барьцаанд тавьж байгаа зээл аваад ингээд. За Нарын зөвхөн 83. За хатан төгөөг шинэ асуултанд хариулъя. За тэгэхээр яг таны хэлж байгаа стратеги зарчмын асуудал бас засгийн газар манай хөвцөө эзэмшигч засгийн газрын хэрэг эрхлэх газар дээр нэлээд яригадаад ер нь одоо засгийн газар энэ төрийн өмчит компаниуд өмнө нь бизнесийн үйл ажиллагаанд нэлээд оролцдог байсан байна. Бизнес одоо төсөл хэрэгжүүлэх үүрэг даалгавар өгдөг байсан байна. Иннээс болж одоо нэлээд бас асуудлууд юмнууд их орсон байна. Томлогоо юмд оролцдог байсан гэдэг. Тэгээ одоо энэ сая 3 сард гарсан нэгдлийн дүрэм засгийн газар баталж өгсөн үндсэн одоо гол зарчим энэ үсээ доо толгомцсон гол зарчмын асуудлыг үнд тавьсан. Өөрөөр хэлгийн бол засаглалыг бол одоо яг энэ бизнесийн маш туршлагатай олон нийтэд түлэн зөвшөөрөгдсөн энэ нэр хүндтэй хувийн хвшлийн хүмүүсийг түлхүү оруулж ирж энэ тууз нь одоо гүйцэтгэх удирдлага болон үйл ажиллагааны хариуц хамтаа хариуцлага тоосдөг ийм тогтолцоонд орох гээд ингээ хараат бус гишүүдийнх нь болоод хараат гишүүдийнх нь сонгон шалгуулалтын зар гараад ингээ явж байгаа. Энэ дээр маш тодорхой энэ шаардлагуудаа тавиад өгсөн. Тэгээ энэс хойш бол засгийн газар үндсэндээ л ерөөсөө энэ компаниудын болвол энэ ноогдл ашиг, за үр ашиг энтэй л асуудал ярив. Энийг нэмэгдүүлэх юм зарчмын шаардлага тавихаас биш одоо компани бизнесийн шийдвэр бизнес үйл ажиллагаанд ерөөсөө оролцдог зүйлийг болио гэдэг ийм зарчмын шийдэл гарч байгаа нь бол энэ бас засаглалыг сайжруулах чиглэл рүү явж байгаа. Тэгээ цааштай ч гэсэн тэр түрүү Атумар гишүүний ярьж байгаа энэ компанийг нээлттэй болох нэмэлт хувьцаа гаргах иймэрхүү асуудал бол бас цэвэр бизнесийн стратеги өөрийнх нь шийдвэр учраас энийг бол цэвэр тууз компани засаглал өөрөө шийдээд ингээд явдаг байхгүй бол энэ дээр нөгөө засгийн газар юм айл нэгэн газраас юм өнгөө хувьцаа эзэмшүүлэгч гэдэг юм уу иймэрхүү асуудал гараад гарах нь өөрөө энэ яг төрийн өмчит компаниуд одоо бизнесийн зарчмаар үйл ажиллагаа явуулахад их хүндрэлтэй асуудал үүсэж байна гэсэн ийм дүгнэлт гараад энэ чиглэл рүүгээ ажлууд бол хийгдээд явж байгаа. Энэ нь бол одоо засаглалын үйл ажиллагаа. Тэгэхээр бол бид нар таны хэлж байгаа шиг энэ манай тууцд бол ер нь бизнесийн хувийн хвшлийн нэлээд туршлагатай ийм нэр хүндтэй менежерүүд манай толгой компани болоод энэ группийн тууцудад орж ирж ажиллах ийм нөхцөл бүрдэж байгаа нэлээд тоон хэмжээгээр. Энэ ингээдлэр бол бизнес шийдвэрүүд бол цэвэр бизнесийн зарчмаар манай хувийн хвшлийнхний энэ экспорт энэ бизнес туршлагатай хүмүүс энэ шийдвэр гаргахад оролцож явдаг ийм тогтолцоог бид нар бүрдүүлж байна. Энэ дүрмийн өөрчлөлт бол засгийн газраар батлагдаад албачж байна. Доошоо нэгдэлт харьяалагдах бүх компаниуд дээр нэгэн айдл энэ нэг загварын дүрмээр ажиллахаар болж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл цаашдаа бол энэ бизнесийн дотоод үйл ажиллагаа бизнес шийдвэр за гүйцэтгэхрийн томлогоонд хүртэл бол тууз өөрөө гүйцэтгэхрийн захирлаа сонгон шалгаруулж томлоод тэгээд энэ гүйс цэхэрлийн одоо компанийн үйл ажиллагааны үр дүнгийн хариуцлагыг тууз хамтдаа хүлээнэ гэдэг ийм зарчмын өөрчлөлт орно. Энэ юу гэсэн үг вэ гэхээр цаашдаа бол энэ засгийн газраас энэ төрийн өмчит компаниудын дотоод бизнес үйл ажиллагаанд оролцох явдал бол нэлээд ингээд хязгаарлагдаад явчихж байгаа юм. Тэгэхээр энэний бүрэнд бол засаглал үйл ажиллагаа бол нэлээд сайжирна. За бизнесийн үйл ажиллагааны үр ашиг гэдэг бол зайшгүй энэ манай үндсэн чиглэл стратеги төлөвлөлтөө мэдээж энэ улсуудын оролцоог хангаж ээж бид нар эцэслэн хувийн хвшлийн энэ туршлагатай сайн менежерүүд экспортуудыг оролцуулж замаар эцэслэн батлна гэж ингэж бодож байгаа. Ер нь драфта хийгээ явж байгаа. Тэгэхээр бол бид нар энэ нэгдлийн хэмжээний компаниудын хувьд бол нэлээд сайн стратеги яг бизнесийн зарчим дээр тулгуурласан стратеги төлөвлөгөө үндсэн чиглэл гараад ирэхээр бол үйл ажиллагааны хувьд бол эрс сайжирна гэсэн хүлээлттэй байгаа. Мэдээж хэрэг бус таны ярьж байгаа шиг энэ олон жилийн бас нэлээдгүй хоримтлагдсан асуудлууд бол бүх компани дээр байна. Хоримтлагдсан өр төлбөрийн асуудал ч байна. За яг энэ дархан төмөрлөгийн хувьд тухайлан ярих юм бол бид
За засгийн газрын эрх газрын дор зүг ямар өсгөлнөр гаруулна? Нэмж хариулна. Ер нэг. За хатан дэх хөшөний асуултанд нэмэлт хариулт өгье. Санал нэг байгаа юм. Төр энэ бизнесийн үйл ажиллагаанаас сайлуулах богино хугацаанд татгалзах нь ерөөсөө энэ засгийн газрын гол стратеги болоод ажиллаж байгаа гэдэг бас юм төрөнд хэлий. Сая Наран зөвхөн дарга бол дэлгэрэнгүй тайлбарллаа. Өнөөдрийн байдлаар төрийн өмчит үйлдвэрийн газар статустай хязгаарлагдмал хариуцлагатай компани, хувьцаат компани зэрэг нийлээд одоо төрд бол 119 компани байна. Нийслэлд 107 байна. Дүүргүүдэд 22 байна. Засгийн газар энэ онд бол эдгээр төрийн өмчтө үйлдвэрийн газар, орон нутгийн өмчтө үйлдвэрийн газруудыг үйл ажиллагааны чиглэлээр нэгтгэж цөөлөх бодлогыг бол нэгдүгээрт баримтлна. За хоёрдугаарт зайлшгүй төрд байх шаардлагагүй өмчт компаниудыг бол татан болгох ажлыг бол одоо бас богино хугацаанд зохион байгуулна гэсэн ийм төр зөрөгтэйгээр ажиллаж байна. Бидний тооцоож ажиллаж байгаагаар бол 30-40% тоогийн цөөрүүлэх бодлогыг бол эхний ээлжинд авч хэрэгжүүлнэ. За үүний хажуугаар мэдээ засаглалыг сайжруулах төлөөлөл өдөртөх зөвлөлийг нээлттэй сонгон шалралтаар сонгодог байх. За цаашлаад одоо гүйцэтгэх захирлыг олон нийтэд нээлттэй сонгон шалралуулах зэрэг ажлыг бол эрчимтэй явуулахын зүйтэй гэж ингэж үзэж байгаа. А энэний цаана юу байгаа гэдэг гэхээр Монголын төр бол жилдээ нэг 12 орчим их 80 төрний худалдаа авалтыг хийж байгаагийн 7 орчим нь өөрөө энэ төрийн өмчит компаниудыг үйлдвэрлэж байгаа байдлаар шууд холбогдоод байгаа учраас л энийг хувийн хөвшилж хилжүүлэх ажлыг. За хоёр дахь зүйл нь бол өнгөрсөн жил улсын хурлаар батлагдсан тогтоолын дагуу нээлттэй компани болгох төрийн өмчит компаниудын жагсаалт гарсан. За үүний дагуу төрийн банк, хөгжлийн хөрөнгийн бирж зэрэг байгууллагуудыг бол IPO хийх ажил амжилттай хийгдсэн. Цаашлаад одоо аз заа за давхар даатгал зэрэг компаниудыг IPO хийх ажил бол эд судлагдаж явж байна. А зөвхөн харамсалтай нь улсын хурлаас гарсан тогтоолыг яг хэрэгжүүлэхэд амжилт дээр очиод үүсэж байгаа хүндрэлүүд бас олон талтай байна. Жишээлбэл 21 аз цаг тус бүр нээлттэй компани болгоё гэхээр нэг бүрийн өртгөн нэг орчим тэрбум төгрөний өртгөлтэй. Нөгөөдхийг одоо яг хөвчлөл IPO хийх үйл ажиллагаа явуулахад одоо сонирхож худалдаа авах хүсэлтэй байгаа хувийн хөвшил бол төдийл гарч ирэхгүй. Тэгэхээр засгийн газраас бол одоо улсын хурл тогтоол өргөн барих гэж байгаа нь энэ эдгээр аз цаг нэгтгэж нэг үндэсний хэмжээний компани болгох үнэлгээ өгснөний үндсэн дээр хувийн хөвчлийн сонирхлыг татах боломжийг бүрдүүлээд IPO хийе. Энийг бүр цаашлаа заавал 34% хязгаарлагдахгүй 51, 49, бүр 66% нь хүртэл хувийн хөвчлөлд авчих энэ бодлогыг бол засгийн газраас бариад ажиллая гэж. Тэгээ энэ мэтчлэнгээр одоо улсын хурлынхаа дэмжлэгтэйгээр засгийн газар энэ ондоо энэ ажлыг амжилттай хийж хэрэгжүүлнэ. За хоёр дахь зүйл нь бол энэ дархны төмөрлөгийн үйлдвэр хөтлийн цементиг бол мэдээж төр хийсэн байсан концесс болон хөвчлийнхаа гэрээг цуцалсан үйлдэл болсныг бас сайн ойлгож авах нь хэрэгтэй байна. Түүнээс хувийн хөвшилд зүгээр үйл ажиллагаа явуулж исэн хувийн хөвчлийн компаниудыг төр хураагад авсан зүйл октоос биш юм шүү гэдгийг сайтар ойлгомоор байгаа. Төртөө байгуулсан концессийнхаа гэрээнд хүрч чадаагүй хувьчилж авсан үйл ажиллагаа зорилго чиглэлээ бүрэн хангаж чадаагүй. Дархны төмөрлөгийн үйлдвэр чинь гангийн үйлдвэр байгуулах зорилготой концессор авчаад өнөөдрийг хүртэл ган үйлдвэрлэж чадаагүй. Гангийн үйлдвэрлэл бүр зогсоо зөвхөн зэсийн баяжмлыг зарж борлуулдаг трейдингийн компани болтлоо өөрчлөгдчихөж байгаа. Хөтлийн цементийн үйлдвэр ч гэсэн мөн адил. Ерөөсө зах зээл дээр хиймэл хомсдлыг үүсгэж цементийн үнд хөргөж зардаг зориулттай тиймэл компани болж хувирсан. Тэгэхээр энийг бол төр нэгдүгээрт гэрээгээ цуцлая. Хоёрдугаарт энэ шүүхийн асуудлыг богино хугацаанд шийдвэрлээд богино хугацаанд олон нийтийн нээлттэй компани болох ажлыг зохион байгуулъя. Нөгөө талаас нь хөвжилж авж байгаа, хөвчлөлд оролцож байгаа хувийн аж ахуй нэгжүүд мэн бас хариуцлагатай байх ёстой шүү гэдгийн зарчмын шаардлагыг засгийн газраас тавьж ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За баярлалаа. За асуурын гав гэж шүү.